Тэгэхээр сая таны асуултанд бол үндсэндээ үндэсний эв нэгдэлд ноцтой хохирол учруулж байгаа талаар, парламентын засаглалд аюул учруулж байгаа талаар, за мөн үндсэн хуулийн хямрал руу төлөвсөн талаар маш тодорхой хариуллаа. Би хувь хүн гэхээсээ илүү тэртээ сая улсын хурлын дарга таныг ажиллаж явах үед бас Монгол улсын гүйс засаглалын тэргүүн та хүнтэй хамтарч ирсэн хууль зүйн дотоод хэргийн сайд маш олон баримт ярьсан. Маш их хулгай луурын тухай ярьсан. Би одоо та нарыг хувь хүнтэй чинь ярих гэсэн юм алга л да. Одоо тэрэн тэгээ цаг хугацаа хуульд шүүхийн байгууллагаар тодорхой болох биз. Түүнийг бас шалгуулаарай гэж хүсэх байна. Хоёрдугаарт нь ингээд зүгээр өргөдлөө өгөөд огцрох. Ер нь өргөдлөө өгөх огцрох гэдэг чинь бараг шагнал болох нь шүү. Үнэхээр ийм их хулгай жилгээ хийсэн бол. За миний үндсэн танаас асуусан асуултын хариулт нь ихлээр альва улс төрийн намын тухай хуулийн, улс төрийн намын тухай хуулийн 11-1-д альва улс төрийн нам нь улс үндэсний эв нэгдэлд ноцтой хохирол аюул учруулсан бол үйл ажиллагааг нь хоригдно гэж заасан байна. Тэгэхээр энэ заалт за нэмж доторол. За нэмээд доторолч. Тэгэхээр улс төрийн намын тухай хуулийн 11-1 буюу одоо үндсэндээ энэ удаагийн өнөөдрийн манай байгаа парламент улсын хурлын дарга дээрээс нь ерөнхий сайдаа гэд нэг өдөр огцруулж байгаа чинь үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 2 гишүүнээ нэг өдөр огцруулж байгаа чинь улс үндэсний эв нэгдэл бараг ноцтой хохирол учруулж байна. Тийм учраас хувь хүн гэхээс илүү Монгол Ардын нам энэ хулгай луурын үүр болсон Монгол Ардын нам улс төрийн намын тухай хуулийн дагуу татан буугдах болж байгаа юм биш үү? Та энэ дээр юу гэж хариулах вэ? За амар өсөлтөнд дараа хариулъя. Улмаар улс үндэсний аюулгүй байдалд аюул учруулж болох үс нөхцөл үүсгэхээс урьдчилан сэргийлсэн арга хэмжээг өнөөдөр миний бие явж байгаа гэж би өөрөө ойлгож байгаа. Энийг цааш нь дамжруулахгүйгээр энэ хүргээд зогсох цэг нь болсон гэдгийг би өчигдөр бас олон нийтэд хандаж хийсэн мэдээлэлтэй хэлсэн гэдгийг бас хэлмээр байна. За нэг зүйлийг Ганбаатар гишүүн бас танаас ойлгохыг хүсэж байна. Одоо хэвлэлээр баахан холбоос гаргаж ирж байгаад амар баясгалынтай холбоотой гэж болзошгүй л гэж гаргаад ирчихэж байгаа. Надтай хамт 10 жилийн сургуульд сурж исэн нөхрийг, надтай хамт их сургуульд сурж исэн нөхрийг, надтай хамт Говьалтай аймгийн төрөлх алтай төрийн бас байгууллагын байгуулад 98 оны төгсөгчдийн бүрэлдэхүүнд орж ирээд тэрний удирдах зөвлөлийн бүрэлдэхүүнээ 15 хүний нэг болсон хүнийг надтай хамаарал бүхий итгээд болгож түүгээр дамжуулж намайг одоо нүүрсчин болгох оролдлого бол өргөн хүрээгээр хийгдсэн. За нэмээд хариулъя. Би энэ чуулганы хариуцлагатай микрофон дээрээс хэлэхэд ямар нэгэн байдлаар миний бие, миний ураг төрөл, ах トゥ хамаатан садан, Бортек гэдэг уул уурхаан ордтой ямар ч холбоо байхгүй. Адмирал гэдэг тэр компанитай ямар ч холбоо байхгүй гэдгийг маш хариуцлагатайгаар хэлье. Би харин жинхэнэ нөөцчдийн өмнөр орж Алтан уяг даргын хэлдгээр хонгилдуулж гүтгэгдсэн 21-р зуунд гарч байгаа томоохон гүтгэлгийн одоо эзэн болсон байгаа шүү гэдгийг бас хэлье.